За, Nvidia-гийн рекордоор хавьтаа тоглоом тоглож үзнэ. За. За. Түрүү чи хаана явж байгаад үхчихлээ? Үхчихлээ юу? Үхээгүй байдгүй. Өө гөлөг. Тийм өө зөө. Энийг болцсон. За, 15 бол part 2-ыг хийх. Гэж үгүй би бичлэг хийж л байгаа дээ. Part 2 бүр хийгээд авчирна. Яа, өөр хийх мэдээ. Манайд миний маркетингийн менежер ажиллаж байна. Найзуудтай миний сувгийг санал болгож байна. Яг гол хүн үзэх хамаагүй. Оо shit, энэ юу вэ? Оо, баруун цэг зүүн цэг явчихсан тий. Яа, анзаарч Оо shit. Тийш. Яа shit, ингэсэл байл та. Аа. Аа. Энэ 2 3 бацаан байгаад байна хамт. Үгүй. Үгүй ёо, энэ надад угаасаа хүртээлгүй олсон байсан байна. Надад л хоёр тойрсон мауглинууд байгаа юм байна. Тийм. Тэд нар над руу сая юм шидээд. Е, яах юм бэ? Өө энэ май кэс түрхээс байсан юм байна. Энэ нэг юм. Өөр өөртөө ярьж байгаа шиг. Оо shit. Оо shit. Оо shit. Оо. Энэ ямар амар нэвсүүлдэг юм бэ? Юу? Олон зүг байгаасаа тий. Мань тэр өнцөг дээр нь л байж хэрэгтэй юм байна л даа. Бариач, бариач. Хөп, барина гэж бодсон чи намайг. Харанхуй Марио. Үй, гүгэж. Үй, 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 хурлаач. Аа, ийшээ гүйх хэрэгтэй юм шиг тий. Аа, алах юм байна. Алчихсан болов уу яг үхээгүй. Бодох. Би Happy Game-ийг шал тийм тоглолцжээ. Бичлэг хийж эхлэхээс өмнө нэг тоглолцсон юм аа. Happy Game-ийг тоглоог бол бас их гоё тоглоом байсан. Гоё цаашаа заваан баймар алдаг тоглоом. А за тоглож ирсэн юу Happy Game-ийг? Happy Game-ийг сонсч байгаагүй юм уу? Аль нь? Би хүмүүс шиг Roblox-ны бичлэг хийе гэж бодсон л та. Гэхдээ арай л олон хүмүүс болохоор больчихоод. Ий. Ямар тоглоом? Үгүй. Барьчлаа шүү дээ. Өө нөгөө зэгээ бүр ямар юу батсан бэ өө? Юу батсан бэ энэ чи өө? За аалзны хөлийг өөрөө суга татчихлаа шүү дээ. Энэ аймар хүчтэй бацаан байна ер нь. Энийг ер нь Супермен гэж нэг Супермен хэсэггүй юм байна. Ийм хүчтэй мөртлөө ингэж явдаг ямар дүр юм бэ? Бодъё. Одоо өндөр өсөж чадахгүй. Гар нь хүчтэй. Энэ зөвхөн чээж хийж байсан фитнесээ зөвхөн чээж хийж байсан хүүхэд юм болов уу? А чээж биш юм. Гурван толгойгоо хөгжүүлсэн юм болов уу? Хөлнөөс зугтаадаг гэсэн юм. А за энэ хөлнөөс зугтааж байгаа юм. Оо. Фитнестэй явж гинүү? Явж байгаа, явж байгаа. Юу хөл гэснээ явж байгаа, явж байгаа. Оо. За одоо одоо сууж. Олсон арай сууг харагдаад байсан юм аа. Юм багч утсыг. За нөө боссоо яллаа. Энэ нөхрийг хүжиж үхэхийг хүлээх ёстой юм шиг байна. Тийм бол та. Ирж байна уу? Ирээч, ирээч. А заавал тэн дээр очиж ирэх юм байна. Энэ толгон дээр яагаад нэг юм юмтай явж байгаа юм бэ? Толгон дээр нэг цагаан юмтай явж байсан тасаа нэг хүүхэд. Аа, сайн нэг цагаан байсан да. Тий, толгон дээр нэг цагаан юм. Тэр бас тийч. Би эндээс зогтос аваачиж ирээд тавих хэрэгтэй юм шиг тий. Йоо, толгойдоос аймар батсан байгаас яа чи харж байна. Энэ батсан. Йоо, зүгээр нэг хүүхдийг зохицог аваачаад А эндээс асуух. Муухай цагаан цагаан юм. Энийг толгон дээр яг аваачиж тавих ёсгүй юм шиг байна. Тэнчээс нэг батсан хараа. Маа цаг байдаг юм шүү дээ. Оо. Одоо энийг оо. Яг эсрэгээр байгаа тий. Энэ чинь тоглоом шүү дээ. Би зугтах хэрэгтэй байсан юм шиг байна тий. Тий. Тэгээ таны эдгээр энэ тэр гişүүд тэгээд үхэх юм. Оо. Гүйлэг. Сайн аяг гарангуут угаасаа өөрсдөө хүрээд ирэх юм болов уу? Заавал энэ ч очиж эхлэх юм байна. Наа чи яг над руу буудаад байгаа юм биш тий. Энэ дээр гიშггүй нүд нэг гიშгэн тий. Яадаг лээ. Энэ яагаад өөрсдөө адилхан бацаануудыг алуулаа алаад байгаа. Нөгөөд нь яагаад над руу ирээд байгаа. Энийг супер power ямар ч юмыг татаж авч явдаг. Супер power. Доошо бууж харах хэрэгтэй юм шиг байна те аюулаа. Энд нэг тэрэг байна. Тэр бол татах боломжтой. Энэ тэргээр яваач чи юу тавих боломжтой юм бэ? Энэс ийшээ явдаг юм байна. Аа та тэрийг бас нүн байгаа. Эхлээд тэрийгээ татчаа хүч хэрэгтэй юм байна. Арай хурдлаад байна тий. Одоо баталгаатай. Энийг дээшээ авирч татах хэрэгтэй юм. Шууд шууд. Юу вэ? Одоо энийг эхлээд яах вэ? Ингэж хэмжиж яахгүй л тий. Энэ тэргийг хийх хэрэгтэй. Тэргийг авчиж хийх нэг шийт байх хэрэгтэй шүү. Аа, ингээд ос нь доошилж штэ. Осыг татчих юм болов уу? Ос чинь газар үрдэж ш. Тэнгүү саний тэргэндээ үрдэх юм шүү. Yeah. Тарзан. Амжсангүй. Бас хурган пазлтай. Энэ тэрэг ямар хүчтэй лээ? Энэ тэрийг яа юм шиг мэдэхгүй. Тэр бол Тэр зүгээр цаг хожих хэрэгтэй юм шүү. Энийг жоохон ингэж явцааж байгаа. Энийг амжааг энийг амжихгүй. Энийг амжихгүй. Члээ. Оо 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 оо. Яах хэрэггүй, яах хэрэггүй. Йоо. Shit. А за гөөвийн тоглолт эхлэв үстэй. Энэ нохой яд юм бэ? Яа, ямар шижиг юм бэ те. Эсэргүүцэж үзэж. Энэ бол нөгөө шиг. Энд дээр тэрийг өгөх юм шүү. Өгөх гэж тийм. Та бүр хурлал. За энэ үргээд тусгая. Алт дараа ирлээ. Контрол дараа ирлээ. А 9 шүү дээ.